Энэ өдрийн мэндийг үзэгч та бүхэндээ хүргэе. Хоромхон зуур нисэн өнгөрөх энэл мөчид хороогийн амьдралын үнний тухай өгүүлэхээр амьдралын өмнө нэвтрүүлгийн хамт олон бид нэгэн залуугийн гэр бүлийг зорьсон юм. Игэл хэрнээ даруухан амьдралыг цогцлон энэ ночлонд гэр бүлээ элэг бүтэн авч явахын төлөө тэмцэн яваа энэ залууг Отгонбаатар гэдэг. Түүний амьдрал игэл жирийн өдрүүдээр үргэлжилж байгаач Отгонбаатар гэх энэ залуу энгийн нэгэн мөрөөдөн түүндээ хүрэхийн төлөө тэмүүлж яваа нэгэн. Ингээд бид түүнтэй дараах яриаг өрнүүлсэн юм. За нэг өдрийн амьдрал маань бол өглөө ер нь босоол. Тэгээд одоо эхнэр маань өглөө нэг 5 цаг үед 6 цаг үед бицдэг. Тэгэл ер нь өглөө ингээл бужинал хэлдэг. Сүүлийн 8 жил бол эхнэр маань бас биеийн байдлаас болоод нүур гараа бах, үсээ самнах, хувцас өмсөх гэдээ олон хөдөлгөөн хийж чадхаа байцсан байгаа учраас өглөө босвол эхнэрийнхээ нүрийг угаана, бийц суулна, хувцсыг өмсгөн, өмсөний самгана. За тэгэл гэр орноо цэвэрлэх. Ажилтаа үед бол яг хөө тэгээд уламжаар арай ирдэг босвол энэ чөлөөлөх юм. Иймэрхүү байдалтай л эхэлдэг та. Ихэд эхнэрч илэрсэн байсан гэж сонссон. Тэгэхээр одоо 20 мэгт чинь одоо эсэргүүцчихсэн хүмүүс байдгүй танд одоо найз нөхдөж чинь мар гинэ. Манай эхнэрийн маань одоо ах нь надаас асууж байсан байна. За чи манай дүүтэй одоо гэрэл амьдрна гэдэг юм аа. За тэгээд хэрвээ өвчин одоо шууд амжираад миний дүү одоо явж чадхаа байлвал чи яах юм бэ гэж. Тэгээд бас энэ асуулт надад нэлээд хуцтай тавигдчихсэн л та. Гэхдээ яг тэр үед би мэдээж одоо би дурлцчихсан те хайртай болсод. За хэрвээ эхнэр маань явж чадахгүй би өөрөө ч чамаагүй амьдрнаа. Одоо таны дүү хайртай. Тэгэхээр өөрөө ч чамаагүй амьдрандаа гэдэл одоо шийдчихсэн та. Манай одоо эхнэрийн ах надаас тэгж асуусан. Энэ асуултыг танд тавихад танд эргэлзэх сэтгэлээ төрчихсөн. Ер нь бол тийм эргэлзэх сэтгэлгээ бол байгаа. Харин ч одоо амьдралаа хурд эхэлчмээр. Ер нь хүнд дурлалт ч өөрөө яг тийм байдаг шүү дээ. Одоо нөгөөндөө хайртай бол тэгэл ямар ч одоо даваа нухчаа асуудал бэрхшээлт болохорсон ч тэрийг одоо тий бараг л олж хардаггүй би энийг л олж харж яддаг. Яг л тийм л байсан л да. Ер нь юу ч тохиолдсон. Бол анийгаа хайрлал одоо хамтдаа амьдралыг туулна гэсэн тийм л одоо оволцсон сэтгэл байсан да ер нь. Хүний амьдралын эхлэл бол хайр. Хайрын дотроо олон янз байдаг. Эхийн хайр, эцгийн хайр, гэр бүл ах トゥ угийн хайр, ханийн хайр гэдэл. Түүн дотор хамгийн агуу хайр нь хүний амьдралын насны хань болох ханийн хайр юм. Отгонбаатар гэх энэ залуу хань үлзий хутагта их халамжтай гэсэн шүү. Эхнэртэйгээ анх 2002 он танилцж, ийм л эхнэртэй болох юмсан гэж дотроо битүү хүндээ бодож явснаар ч нуусангүй. 2002 оны 11 сард байна. Анх эхнэртэйгээ би танилцчихсан байгаа. Тэгээд би нэг ахын давсаг очдөг байлаа. Тэгээд тэднийд очиод одоо бид нар бол яг төрсөн ах トゥ ус биш. Бас бид нар нөгөө Христийн сүмд явдаг байсан. Тэгэхээр тэр цуглааныхаа нэг айлд очсон байгаа. Тэгсэн чинь харин эхнэр маань одоо нөгөө ахын маань нэг дүү нь одоо хөдөөнөөс оюутан болж ирж байна гэсэн. Тэгээд би бол бодохдоо нэг улаан газартай өндөр барахын л одоо байгаа байлгүй дээ л гэж бодож байсан. Тэгсэн чинь яваад орсон чинь нэг юм цагаан царайтай нэг эмэгтэй байсан л да. Тэгэд нэг тийм одоо дуу шүү муутай ер нь нэг даруухан тийм эмэгтэй байсан. Тэгээ би бол хөдөөнөөс ирсэн тэр охин гэж юусоо бодоагүй. Тэгээ тэр айлаар бас юм гадны хүмүүсийг орж хардаг байсан байхгүй. Солонгос хүмүүс, Америк хүмүүс. Тэгэхээр би анхлаа харчаад одоо солонгос хүн байл гэж яг одоо бодож исэн ба тэр үедээ. Тэгээд хэсэг хугацаанд нэг хоёр одоо цаг болсон. Тэгээд тэрний дараа юу болсон бэ гэсэн чинь нөгөө эхнэр маань явахдаа ахыхаас явахдаа за баяртай гэж хэлээд гарсан баг. Яг тэр үед л өө энэ ч одоо Монгол охин байсан байна штэ гэж бодчихлаа. За тэгээ ер нь бол эрэгтэй харж дурладаг гэдэг штэ. Тэгэл ер нь анх яг тэгэж харснаасаас хойш яг миний дотор бол те ер нь сайхан эмэгтэй юм да. За ийм найз охинтой. За нэг ийм эхнэртэй байвал сайхан даа гэсэн нэг тиймэрхүү л одоо зэрвсхэн бодлууд л ер нь төрж байсан да. Тэг ингэж л бас танилцчихлаа. Тэг удалгүй битээр бас илүү их танилцаж, найзалж, нөхөрлөж тэг бас мэдээж ир хүн болсон. Би ихлэ сэтгэлээ илэрхийлж илчилж дараа нь эхнэр маань ч гэсэн бас миний сэтгэлийг ойлгож хүлээж авч
Тэгэл эхнэр маань ч гэсэн бас одоо би таалагдсан байлгүй те. Тэгэл аль талаасаа л бинийгээ хайрлаж тэгэл одоо би энтэйгээ үерхэж 7 сар битээр үерхэд дараа нь гэр бүл болсон байна. Ингэж л анх бинтэйгээ танилцаж нэлсэн дээ. Тэдний гэрлэхэд Үлзий хутгийн ах Отгонбаатараас их асуусан байна. Чи миний дүүтэй гэрлэн гээд байна. Одоо миний дүүгийн өвчин улмалд амжирч байна. Үл дээрээ босож чадхаа байж хул чи яах вэ гэж асуусан асуултанд түүний нилээд юм бодогдуулсныг тэрхэлсэн юм. Гэхдээ асуултын хариуд итгэл дүүрэн. Би таны дүүд хайртай. Хэрвээ өвчнөд амжираад хэвтэрт орвол үүрээч болов бид хамтдаа энэ хорог туулна гэж ярьж байснаа хэллээ. Түүний хамгийн ойрын мөрөөдөл бол сүүлийн 5-6 жил эхнэртэйгээ хөтлөлцөн алхаж явсангүй. Өвчнийг нь эдгээгээд эхнэртэйгээ гудмаар охиноо дундаа хөтлөөд алхах юмсан хэмээн тэр ярьж байлаа. Хамгийн ойрын том мөрөөдөл саяхан нэг одоо найз маань асууж байлаа. Гэж чи яг одоо юу мөрөөдөж байна гэдэг. Тэгээ би яг л дотроо байгаа хамгийн их ойрхон мөрөөдөж байгаа мөрөөдлөл ярьсан л та. Сүүлийн 5-6 жил бараг л 5-6 жил юм да. Эхнэр маань ер нь битээр хөтөлж алхаагүй ер нь бараг 5-6 жил болсон байна. Тэгээ ер нь л өөрүүлээд л те хол газар бол өөрүүлээл, ойр газар бол муухан таягтай явдаг байсан. Одоо бүр явж чадхаа явчихад байна л да. Харин миний мөрөөдөл юу вэ гэхээр эхнэртэйг нэг сайхан гүтлөөд удамжаар те хосууч шиг сайхан алхах юмсан. Охиноо бас голдоо хөтөлчөөд те зүгээр нэг сайхан тэгэж явах юмсан л гэж мөрөөддөг. Энгийн боловч миний амьдралд бас айгүй чухал мөрөөдөл байна л да. Эхнэртэйгээ хөтлөлцөөд нэг алхах юмсан гэж бодож мөрөөддөг дээс. Отгонбаатарын эхнэр Үлзий хутаг түүнтэй гэрлэхээс өмнө ревматизм буюу монголоор орчуулбал чимээгүй үхэл хэмээх нэртэй өвчний шинж тэмдэг илэрч өвдөж эхэлсэн байна. Тэдний гэрлэхэд хоёр талын аав ээж нийлэн байр машин авч өгчээ. Тэд гэрлээд өөрсдийн гэсэн жижигхэн бизнес ч эрхэлдэг байсан байна. Эхнэр битээр анх гэрлэх үед аав ээж хоёр маань бидэнд одоо хоёр талын аав ээж маань нэг өрөө байр, бүтэн тавилга айлд юу л хэрэгтэй байна. Бүх зүйлийг бас бидэнд өгч байсан л да. Харин өнгөрсөн 8-9 жилийн туршид өвчнөд тэмцэхтэй энэ бүх зүйлүүд маань нэг нэгээр алга болж эхэлсэн. Тэгэл тавилгууд маань гэр оронд байсан өнгөтөөдтэй юм болгон. Тэгээ сүүлд нь 2007 онд битээр бас байраа зараад тэгээ бас одоо эмчилгээнүүд хийлгэж эхэлсэн. Монголд оож гадагшааж. Тэгтээ бас яг өвчтөе хүнд бол нөгөө эмчилгээ байнгын шаардлагатай. Харин байнгын эмчилгээ хийлгэхэд бол бас санхүү их хэрэгтэй болдог. Тэгэхээр яг үүндээ энэ хүсэл мөрөөдлийн төлөө бид нар 8-9 жил тэмцэж байна л да. Тэгэхээр яг одоо ч гэсэн яг энэ зүйлийн төлөө бид нар бүхий л боломжтой аргуудыг л одоо ирж хайж, тогшиж болох хаалга болгоныг л тогших юмсан гэж оролдож байна. Яг цагаад болохоор хүн шиг хэрэгтэй хүн хаан шалга. Яг л одоо би их нэртэй бас ярьдаг л та. Миний гэр орон бол, миний амьдрал бол та хоёр маань байна. Та хоёроос маань үнэтэй тавилга, та хоёроос маань үнэтэй идгэж алга. Тэр та хоёртойгоо чамтайгаа бас хамт байх нь л амьдрал маань бүрэн дүүрэн хэлбэг баян байх юм. Одоо сайхан тэр хэлбэг дүүрэн элэг бүтэн одоо амьдрал гэдэг бол юунаас ч одоо юугаарч үнэлэшгүй. Тийм эндэн байна гэдгийг л харж байна. Тэгэхээр боломжтой бол бүх зүйлээ зориулаад л их нэртэйгээ онгод жил амьдрмаар байна. Эхнэр Үлзий хутгийн өвчин 3 дугаар шатандаа орж түүний биеийн байдал муудалж өвдөлтөнд хэсгийн аргагүй өвдөж үргэлжил өвчин намдах хүчтэй энэ тарих хэрэглэж төр зөөр өвчнөө мартагнах боловч дахиад л өвдөлт үргэлжилдэг байна. Монгол дахь бүхий л эмч эмнэлэгт хандаж эмчилгээ сувилгаа олныг хийлгэсэн ч төдийлөн үр дүнд хүрээгүй. Ингээд өвчний байдал улам хүндэрч түүн тохирох эмчилгээ байхгүй гэдгийг эмч мэрэгжилтнүүд албан ёсоор мэдгдсэн байна. Өвчин одоо эмчлэгдэх боломжтой өвчин үү? Яг ямар төрлийн өвчин вэ? Эхнэрийн маань өвчин болохоор эмнэлгийнхээ хэллэгээр болохоор ревматизм гэж хэлэгддэг. Монголчуудын одоо хөрвүүлснээр болохоор үе мөчний хэрэг өвчин гэж яригддаг тийм өвчин байна. Тэгээ ер нь бол ганцхан Монгол гэлтгүй дэлхийд даяараа нэлээд асуудалтай тийм өвчин. Эмчлэгдэх тал дээр бол боломж байгаа. Гэхдээ Монголд бол яг энэ чиглэлийн одоо эрүүл мэндийн салбар дээр яг энэ чиглэлийн эмчилгээ үйлчилгээ бол арай чадваржаагүй байна, хөгжөөгүй байна. Тэгээд хамгийн сүүлд бас эхнэрийг маань үзэж байгаа, хяналтанд байлгаж байгаа
асуусан эмчнэр юу гэж хэлсэн бэхээр ер нь Монголоос гараад Америк юм уу, Солонгос юм уу, эрүүл мэндийн салбар арай хөгжсөн. Тэгээ олон жил бас яг энэ чиглэлээр эмчилгээ сувилгаа явуулж байгаа тийм газар руу хандах хэрэгтэй гэсэн. Тэгээ бид тээр бас судалгаа янз бүр юм хийж бас боломжтой бүх хаалгуудыг л тогтсон л та. Тэгээ нэг сайн зүйл нь Солонгост байдаг нэг яг ревматизмын чиглэлээр эмчилгээ явуулдаг нэг эмнэлэг бидэнд хариу өгсөн байна. Тэгээ тэр эмнэлэг маань болохоор анх эхлээд хариу өгөхдөө зөвхөн шинжилгээ нэхэд 10 гаруй мянган доллар гэж хэлсэн байна. Тэгээ ер нь бүтэн эмчилгээ нийлээд нэг 80 орчим сая төгрөг байхаар. Тэгээ энэ бол битээр тасар их мөнгө байгаа юм л да. Харин хэсэг хугацааны дараа нөгөө эмнэлэг маань бас бидний биеийн байдал, гэр бүлийн байдал, олон зүйлүүдийг бас мэдээд эмчилгээнийхаа зардлыг маш бага болгосон юм. Тэгээд бидэнд яг Солонгосын тэр Назарит гэдэг Инчонд байдаг төв эмнэлэг нь бидэнд лөө ямар хариу илгээсэн бэхээр 30 мянган долларт бүх эмчилгээ сувилгааг бид нар хийж өгөө гэсэн. Тийм сайхан хариу ирсэн л дээ. Яг энэ тоглолтоор дамжуулаад нийт эмчилгээний зардлын маань 14-5 сая төгрөгийг бол босгохоор тэр хэд маань бас ингээд хичээгээл бас тусалж дэмжихээр явж байгаа. Гэхдээ 40 сая төгрөг цугларна гэдэг бас л том л тоо байна л да битүүрийн хувьд бол. Тийм тэгээд бас нэг иймэрхүү л бэрхшээл байна. Тэгэл санхүүний хувьд номер хашууч гэсэн ингээл яваал эмчлүүлмээр л байна. Залуу хосууд гэрлээд нийт жил орчин болоод эхнэр нь жирэмсэн болж тэдний гэр бүлд бөө аж аргал болж байсан ч эхнэрийн 7 сар хүртэл хяналтанд авах эмнэлэг эмч болдоогүй байна. Учир нь эхнэрийн биеийн байдал улам муудаж байсан учраас хүүхэд эрүүл божих боломжгүй гэсэн хариулт өгсөн байна. Гэсэн ч түүний эхнэр үлзий хутаг би нөхөртөө өөр хүүхдийн үлдээнд хэмээн зүтгэж 7 сар хүртэл хяналтанд оролгүйгээр гэртээ байж байгаад 7 сартаа хавлгаагаар туржээ. Энэ үед эхнэр хүүхдийн аль алийнх нь биеийн байдал хүнд Утганбаатарын хувьд нулимстай хүндхэн өдрүүдийг давах хэцүү байсан байна. Эмч хагалгаанд орохын өмнө за миний хүү сэтгэлийн хаттай байгаарэ. Эхнэр охин хоёр чинь найдвар тун баг шүү. Бурхан гэж байдаг бол энэ л удаа та гурыг харж хандах байх гэж хэлээд ороход зүрхэн зурагдах шиг болсон хэмээн ярьлаа. Хоёр гэрлээд нэг жил орчим болоод хүүхдэд болсон гэж тий. Тэгээ хүүхдийг чинь эмчнэр ингээд авахвал хүүхдэд төрүүлж чадахгүй гэдэг эхнэр чинь хяналтанд авах эмнэлэг олдоогүй. Эмчнэр ч хүртэл хяналтанд аваагүй гэсэн. Тэгээ хүүхд чинь бас энээс эхнэр чинь энээс болоод ч юм уу сүлдээс жаахан усмс нь гараад дутуу төрөх магадaltaй байсан гэсэн. Энэ талаа мэдээж яг гэрэлч гисэн залуу хосуудын хувьд бол үр хүүхдэд үзэн гэдэг аз жаргал байгаа юм л да. Тэгээ бид хоёр яг гэрлээд удаагүй ажил эхнэр маань бас жирэмсэн болсноо мэдээд бид хоёр эмнэлэгт бас хандаад хяналтанд орё гэдээ очиход эмчнэр эхнэрийн маань биеийн байдлыг бас харчаад за хүүхэд бол эрүүл боожход асуудалтай. Дээр нь эхнэр чинь бас төрж чадахгүй. Тийм болохоор хяналтанд та хоёрыг авч болохгүй. Харин хүүхдээ авахгүй л гэсэн тийм хариу ирсэн байна. Тэгээ эмчнэрийн буруу байхгүй л та. Угаасаа биеийн байдал өөрөө тийм сайн байгаагүй. За тэгээд ер нь ямар ч юм хяналтанд аваагүй байсан. Тэгээ нэг мэдсэн эхнэр маань 4 сартаа, 5 сартаа, 6 сартаа боллоо. Тэгээ би энэ бас нэлээ өрөвсөж, үеинүүд нь хавдаж, тэгээ бас орноосоо босож 0 орж чадах олон үйлдэлээ хийж чадгаа байсан л та. Тэгээд ер нь хэвтрийн дэглэмтэй болсон. Тэгээ яг тэр үед болохоор манай өрхийн нэг эмч байдэ. Тэр эмчт бас тэр айгүй баярлдаг л та. Яг эмнэлгийн зүгээс бол хяналтанд авах боломж байхгүй. Гэхдээ хүн гэсэн үднээсээ би бас хаяа яриад эхнэрийг ч үзчихье гэдэг ирдэг байсан. Тэгээд нэг өдөр бас эхнэрийн маань гидсэн хатуураад нэлээд өөр болсон. Дээр нь 7 сартаа айлаадийнэ болсон. Битээр төрнө гэдээ бас зүтгээд байдаг. За надаас илүү эхнэр маань ч гэсэн өөрөө хүүхдээ би гарганаа, би ээж болно, би хандаа бас төвөр хүүхдийн үлдээ. Тэгэл бас зүтгэсэн л дээ. Тэгээд сүүлдээ нөгөө эмч маань цаагаараа яригадаад за ямар ч байсан төрнө гэж байгаа бол айлаадийнэ бараг 7 сартаа болчихлоо. Хяналтанд ор гэсэн баг. Тэгээд бид хоёр эхнээс хос руу эхнэрийгээ үүрээд эхнэр маань том гэдстэй. Тэр үед бид хоёрт бас унаа унш байсан. Эхнэрийгээ үүрээд эхнээс халсан амбулаторид татсан. Харин амбулаторын эмч болохоор үзэнгуудаа яг эход оруулагаас харуулдаг гэдэг. Тэгээд эход ороо харуулсан чинь харин ус нь байхгүй болсон гэсэн баг. Тэр нөх хөвтөрт байсан учраас мэдхгүй ингээд шимэгдсэн үү яасан ямар ч байсан эхооны дасгаас ус байхгүй байна гэж шууд хагалгааны цэсээр шилжсэн баг. Тэгээд бас хагалгааны цэг дээр очиод нэг хоног лөө те нэг хоног австаач боллоо. Тэгээд дараа нь эхнэр маань хийсвэрээр
одоо хүүхдээ төрүүлсэн. Тэгээд 7 сартай охин маань 2 сар дутуу төрсөн. Тэгээд нийтдээ 7 хоног инкубаторт байгаад тэгээд эмнэлэгт бидэд 10 тонн болсон. Гэхдээ их сайхан одоо охин маань бас эрүүл сарвал сайхан боожж одоо 8 настай 111-р сургуулийн 2-ын ангид суралцдаг. Тэгээд бид тэрос охиндоо сувдан шигтгэе гэдэг нэр өгсөн байгаа. Хүүрэмүц. Яг ийм нэр өгсөн бас их учиртай. Яг л одоо тийм их хүнтэй, нандин сувд шиг бид хоёртой бол их үнээр олдсон. Их өвдөлт, их зориулалт, их төвчээр хадуужил маш их хайр дотроос одоо сувд хясаан дотор яаж бүрэлддэг шиг тийм их одоо зориулалт, төвчээр хайр, нулимс дотор бидэн дээрс учраас нандинч сувдан шигтгэе гэдгээр хүнтэй харилсан байна. Тэгээс ингээл энэ ч нар одоо эхнэр чинь төрүүлж чадахгүй, даахгүй, хүүхдсэн мэд байжгүй гэхээр бас таны хувьд бас сэтгэл дотор бас янз бүрийн бодогдчихлээсэн байна. Яна эхнэр маань энэс болоод ингэж хөвдөө ийм тийм ямар нэгэн асуудал тулч хөвдөө гэдэг. Мэдээж бас бодогдлгүй яах вэ? Яг тэр одоо юу бол ер нь хэцүү байсан л да. Тэгээд охин маань төрсний дараа ч гэсэн бас хэцүү байсан. Тэгээд хүмүүс ч хагалгаатай ч гэсэн ингээд өөрөө босоод явдаг. Эхнэр маань болохоор босоод явж чадахгүй. Дээр нь яг эхнэлхээс бид хоёрт бас тэрэг олдохгүй байсан. Нөгөө тэрэгэнцэр. Тийм болохоор ер нь хаашаал явна, хагалгаатай үүрэл тэврэл явна. Дээр нь охин маань болохоор инкубатор тууж байдаг. Тэгэл заримдаа нэг шөнийн 3 цаг, 4 цаг үед очиж хармаар санагдана. Тэгэл яваал очиход яг хажуутлынхаа инкубаторыг өнгөрчдөг. Тэгэл эмчнэр нөгөө даавууг нь хумайл сайн өглөө өнгөрсөн хөлтгөл ингээл тийм яриа ингээл сонсохоор чинь дотор ингээл зүсэл явчихна л да. Тэгэл одоо нэг талаараа бас нулимстай тийм өдрүүд зөндөө байсан л да. Тэгэл шөнө 3 цагт 4 цагт хармаар санагдал юм чинь өөр хөвгтэй. Тэгэл очихоор хөөрхөн инкубатортай тэгэл хэвтэж байна. Тэгэл 7 хоног яг тэгэж байсан. Гэтэ харин нэг сайхан бид хоёр бас үнэхээр одоо баярлалдгийн бас цаанаас нь бид хоёрыг харж тэтгэж тусалж дэмждэг одоо бурхан тус их талархдаг. Охин маань өвчин зовлон их ээрэлгүйгээр их сайхан эрүүл одоо өсөглөн сайхан охин болж өсөж байгаа. Тэгээ энэ бас их сайхан баярламар зүйл байгаа юм л да. Ер нь ганцаарц үедээ сэтгэлээ ер нь хинтээ хаалцдаг. Хүн яг ганцаарц үед бол нэр мэдээж шинийг нь заавал хэрэгтэй болдог. Яг эхнэр маань хагалгааны өрөөрөө яг ингээл орох үед. Тэгээд яг ороод хагалгаа үргэлжлээд нэг хэсэг хугацааны дараа эмч харж ирээд хэлсэн байхгүй. Би болохоор яг нөө хагалгааны үүдэнд бараг байж байсан. Тэгээд нөө тэрэг байхгүй учраас эхнэрээ нөхөр нь үрээд гар гээл. Тэгээд 6 давхар руу эхнэрээ гаргаад хагалгааны өрөө рүү оруулаад. Тэгээд яг үүдэнд житэл нөгөө хагалгаа өдөртсөн эмч харж ирээд. За миний дөө. Эхнэр чинь бас тийм таата биш байна. Хүүхд чинь бас жоох асуудалтай төрсөн. Амьдрахгүй ч байж магадгүй нэг хэлгээд. Тийм болохоор одоо тэ сэтгэлийн хаттай байгаарай. За ёстой бурхан гэж байдаг бол та хоёрыг харж үзэх байлгүй дээ гэж хэлчихэл гарсан л да. Яг энэ үгийг сонсоод ингээл хамаг юм ингээл мураа авчих шиг дотор зураал явцсан л да. Тэгэл хүн чинь яг нөгөө твдэх үед хамгийн одоо тэ тусламж хинээс хүсмээр байна. Тэр хүн болгонор бол ярмаар санагдана. Тэгэл ганцаараа жаал бодож суулаа. Дараа нь утсаа аваад миний утсан дээр нэр нь байгаа ойр дотны бүх хүмүүс рүү мессеж өгсөн. За нэг юм болоод байна. Одоо яах вэ гэдэг. Тэгээд бас бит хоёрын хувьд болохоор ер нь ертөнцийн тэтгэдэг хүмүүс л дээ. Тийм болохоор нөгөө зүм цуглааныхаа хүмүүс рүү ч гэсэн одоо ингээд бурхан тусахад залбирч өгөөч гэж явуулсан. Тэгээд үр дүнд нь яг юу болсон бэ гэхээр яг бит хоёрын сэтгэл бас нэг тайвширч байгаа юм. Нөгөө талаараа охин маань ихнэр маань ч гэсэн ингээд сайхан эрүүл сарвал амьдарч байгаа нэг сайхан байна. Тэгээд ер нь миний бас эргэн тойронд их олон сайхан хүмүүс байдаг. Бас баярлалдаг л да найз нөхдүүдтэй ч гэсэн. Үргэлж бит хоёрыг тусалж дэмждэг. Наас цаашаа явхад машин унаагаараа тусалдаг. Тэгэл бас монголчуудыг сайхан штэ. Нэг ахтай бас ингээд танилцсан ч уцааг бол тэ. Хизээч хамаагүй машин хэрэг бол хэлээрэй гэл. Тэгээ битүүр чи хүн юм болохоор санаа зовоод хэлж чаддгүй. Тэгсэн чинь сая бас нэг өдөр би гараад такси барих гэвсэн чи яг нөгөө ах маань таарж байгаа. Тэгэл би өргөж өглөө яах вэ гэж хурж ирэл битүүрийг аваад үлсэн газар мань өргөж өгөө. Тэгэл ер нь эргэн тойронд маань ийм олон сайхан монголчууд олон сайхан хүмүүс хүрээлж байгаад бас их баярлалтай.
Тэгээ ер нь бол зовлонтой үед хин нэгэн хүнд заавал хин нэгэн хүний нөмөр одоо тусламж дэмжлэг байна гэдэг ямар сайхан юм бэ л гэж бас боддог даа. Бидний гэр бүлийнхэн өвчнөө эмчлүүлэх гэж бүхий л боломжуудыг эрэлхийлэн зүтгэж орон сууц, автомашин, гэр бүлийн бизнесэж эмчилгээндээ бүгдийг нь зарцуулсан байна. Одоогийн байдлаар эмчилгээнд зарцуулах санхүү тун дутмаг болоод байна. Учир нь эдний гэр бүлээс ганцхан Отгонбаатар ажил хийдэг охин Сувдар Шигтгэн 8 настай сургуулийн сурагч. Эдний Жуквин бидний хэл сурснаар Оросуудын саарл байранд айлын карма өрөө сарын 220 мянгаар хөслөн амьдардаг. Мэдээж байрны хүйс, тог усны мөнгө, хүүхдийн хичээлийн хэрэглэл, хувц сунар, эхнэрийн энэ тарианы мөнгөнд ганц хүний цалин хаанаач хүрэхгүй. Харин энэ залуу санхүүгийн асуудлаа хэрхэн зохицуулж байгаа талаар бид сонирхсан юм. Цалин мөнгө маань мэдээж бас дутагдaltaй л да. Одоо 3 хүн эдэн амьдрын хэрэглэн нэг хүний цалин байна. Гэхдээ яг бас миний хувьд болохоор ер нь арх дарс ууж тамхитаараа янз бүрийн хэрэгэлдэг л дээ. Энэ маань ч гэсэн бас бидний амьдралд их амар тайван те олон сайхан юм болж байна л да. Дээр нь бас заримдаа бит хоёр чинь тэгэл нөгөө тамхитаараа арх дарстай янз бүрийн хэрэгэлдэг болохоор яг амьдралд маань ингээл хүрээл ингээл тусдаг байхгүй ер нь. Тэгээ ер нь бүх юм маань их тооцоотой байдаг л да. Сарын цалин бовл за эхлээд байрны түрээсээ тэтээг өгнө. За мах юу ингэж тэдээр авна. За ингээл бүх юмаа төлөвлөдөг. Тэгээд дээр нь бас яг би хажуугаар нь боломжоор л бас санхүүгийн хандлаар ажилладаг. Тэгээд заримдаа мэдээж бас гажигдах юм шүүдэл гарна л да. Одоо эмчилгээний тал дээр бол тэр чинь нөгөө байраа бас нэг жижигхэн бизнес байсан. Тэр маань сүүлд бас нэг жижиг унаатай байж байсан. Тэр маань ч гэсэн аль нь тэгээд зарагдаад хэрэгтэй зүйлүүдэд хэрэглэгдээл эмчилгээ суулгаханд ч гэсэн зориулагдаад дууссан. Тэгээ одоо сүүлийн 1-2 жил үргэлжлээд яг нэг хэсэг ингээд жоохон боломжоор хураадаг хөрөнгөлүүлж яг тухайн цаг үеийн тааруулж байгаа л нэг жаахан эмчилгээ боломж ахаар нь хийлгээл ингээл нэг 2-3 жил болчихлоо л да. Тэгээ сүүлийн 2-3 жил бол ихнэр маань өвчин намдаах юм хэрэгжилж байна. Энэ бол миний хувьд бас сэтгэлийг маань их өвтгөж байна л да. Эмчилгээ хийлгээ гэсэн ч бас санхүү мөнгөний асуудал байна. Заримдаа өмнөний хэлэхэд одоо өвчин намдаах хэмжээ авч чадахгүй. Үй бас амьдрал ирхэл юм. Тэгтээ одоо тэгэл ямар ч байсан л амьдрч л байна да. Нэр үнэхээр өвчин намдаах юм байхгүй үед тэгэл би энтэй одоо тайтгаарлуулаад за миний дэсгээс яах вэ гэл. Энийг удаа би бас байгуулахын дарга дээр ороод одоо надад их ойр дотн байдаг хүн л те. Манай гэр бүлийг их ойлгодог. Тийм болохоор биний бас цаг магийг ингэж хязгаарлахгүйгээр өссөн үедээ ингээ гэр лугаа яваад их нартай хоол цаг нь хийж өгөөд ажиллаа л хийж байвал тий. Заавал чамааг энд ингэж уяад явах вэ? Гэр бүлийн чинь байлыг мэдчихэж байгаа учраас гэдэг явуулдаг. Энэ бас надад их сайхан санагддаг л да. Тэгэл ойр дотн байгаа учраас нэг удаа би бас дарга дээр ороод үнэнээ хэлээл эхнэр маань одоо өвчин намдах юм байхгүй. 1-2 хончлоо шин унтаж чадахгүй байна. Тэгэл яг хүн ингэхэд бол цөхөрдөг юм байл. Биднээс өөрөөрөө нулимс гараал тэгэл тиймэрхүү үед ер нь бол байсан. Заримдаа стол вингаа нөө хайр маань л бүтэн байна. Бусад юмнууд маань ихэнх нь тал болцсон юм шиг. Ихтэй бас чухал зүйл маань бүтэн байгаа учраас амьдрал маань тэгэл урагшилж байна л да. Тэгэж одоо сүүлийн 7-8 жил, 8-9 жил баг ингээм амьдэрсэн болохоор сүүлдээ орог мэрэгжлийн юм шиг л болцсон байдаг шүү дээ. Амарч байгаа үед бол тэгэл хувцас хийгээл, хувцас эргээл ингээл угааж явахаар нь газ хөргөчнөөс юм гаргаж ингээл хоолоо бэлдээл. Тэгэл нөгөөт маань буцалж явахаар нь газ гэрээ цэвэрлээл ингээл. Тэгэл хажуугаарнаас нэг охиноо усанд оруулаад, эхнэрээ усанд оруулаад. Тэгэл заримдаа энэ маань бүр нэг мэрэгжлийн юм шиг л бараг л энийг ээж кайф авч байгаа юм шиг л нэг доор ингээл 3-4 юм игээл яваад л ээ. Сүүлийн үед залуусын дунд амьдрал хайр дээр тогтдгоо эсвэл мөнгөн дээр үү гэдэг асуулт түгээмэл тавигдах болсон. Харин Отгонбаатарын хувьд юу л амьдрал хайр дээр тогтдог гэж 100% бодтой айл. Ямар ч их мөнгө байгаад, эд хөрөнгө байгаад, элбэг хангалуун байгаад бие бинийгээ хайрлах хайр байхгүй бол ямар ч үндэс нь байхгүй. Харин хайр байхад бол
хоосон ч байсан, хоолтооч байсан, ихч байсан, багч байсан. Хүн яг сэтгэлээрээ байдаг учраас зүгээр сэтгэл аз жаргалтай, сайн сайхан байх болов уу гэж бас боддог. Тэгээд дээр нь зарим хүмүүс бас хайр ингээл амьдрал ярихаар ус ярьдаг л да. Яг нөгөө заяаны хань гэдэг юм уу, тохирсон ханаа болох юм бол одоо сайхан болно гэж. Энэ тал дээр бас би эсрэг байр суурьтай байдаг. Заяаны ханаа болно гэдэг сайхан л байна. Гэхдээ хин нэгний хань болно гэдэг нь бүр сайхан. Заавал өөрт нь таарах, өөрийнх нь төлөө амьдрахын нэг хайхаас илүүгээр өөрөө хин нэгний төлөө амьдрах гэдэг бас илүү сайхан байдаг гэдгийг ойлгодог л да. Гэхдээ би бол 8 жилийн амьдрал эргэж харахаар түүртэй л энэ үүндээ харуулсаал те одоо нөгөө уужитэл уруудаал ингэсэн юмнууд байдаг. Харин ч ингээл хань маань нэг талаараа би ханыгаа өөрөө явж байгаа боловч нөгөө талаараа миний хань чинь их одоо антай сайн юм ихтэй. Тийм болохоор нэг талаараа дотроо намайг үүрээд явж байгаа юм шиг. Тэгэл миний дутуу бас нөхөж байгаа юм шиг те яг тийм зүрх сэтгэл надад их мэдрэгдэг л. Тийм болохоор хүний хань байна гэдэг бол ханыг олохоос илүү сайхан зүйл. Тэгэл хайр дээр л амьдрал тогтноо. Одоо хүмүүс ингээл гоё байшин сав те байр унаа тэр энэ бол чухал шүү дээ амьдрал. Тэр ч гэсэн хэрэгтэй зүйл. Гэхдээ ийм зүйл байлаа гэх тэр гэр орныг дүүргэх. Тэр одоо унаж байгаа машиныг дүүргэх аз жаргал байхгүй. Хоосон үгүй цоглол даал гэж боддог шүү дээ. Отгонбаатарын эхнэр Үлзий хутаг 2 гар хөлн тохоогоороо хөдөлгөөнөө алдсан учраас хандаа өөрүүлж охиноороо асруулан баггүй хугацааг өдөж байна. Отгонбаатар эхнэрээ гадуур үрж явах нь охин сувдаг шигтгэн ээждээ хоол ундыг хийж өгөх нь тэдний жирийн нэг нь л өдөр. Харин хаяа гадуур эхнэрээ өрөөд явж явахад зарим нэг хүмүүс янз бүрийн үг хэлж хил амаар доромжилж байдгийг ч нуулгүй лээ. Эхнэрээ өрөө явж байхад янз юм их тохиолдно л та. Нэг удаа 3 сарын 8-нд эхнэрээ өрөөд ингээд охинтойгоо бид гурав явж исэн. Тэгсэн чи хэсэг залуучууд ингээд хажуугаар өнгөрөхдөө хөө наараа тасарцсан байж тэгээд эмэгтэйчүүдийн баяр давхцчихсэн тэр үед. Тэгэл шоолол өнгөрч исэн тийм тохиолдол байсан. За бас эхнэрээ өрөөл явж байтал нэг удаа бас баахан залуучууд те бүр ингээд үгээрээтэл доромжлол. Яг л өдөөдлээсэн. Ямар том ичхүүр вэ? Өө чи 90 сүг мөг гээл намайг чинь 9 шидээр дуудаал ичхүүрээ шившгэ гээл. Гэтэ яг үндэ бол тэр залуучуудтай хэрвээ би уулзаад тэр миний амьдралыг сонссон бол магадгүй өөрсдөө ч ичих байсан болов уу гэж би боддог л доо. Тэр иймэрхүү юм бол зөндөл байсан. Харин эхнэрээ өөрөө явж байхад хажуугаар ингээд хос мос өнгөрөөл ингэхээр надад бол атаарах юм байдгүй мөө үндэ. Нэг талаараа тэр хөтөлцөөд алхаж байна. Би эхнэрийгээ үрээд явж байна. Гадна харагдж байгаа байдлаараа нэг нь илүү нэг нь сул юм шиг боловч бид хоёрын гэр бүлийн амьдрал бол их сайхан гэж би боддог л да. Ямар ч эмэгтэй, ямар ч хүн миний ханыг надад орлож чадхааргүй. Тийм л одоо сайхан тийм л сайхан одоо түшигтэй эмэгтэй учраас бусад хүмүүстэй хараад атаархал юм гэх юм байдгүй. Харин л гэр бүлийн амьдралдаа бол яг би сэтгэл хангалуун байдаг л их нэртэй ч гэсэн. Тийм. Харин л эхнэр маань яг өшөө эдгрээд те өөрөө ч гэсэн бас олонний дунд ороод амьдраад ингээ яваасаа л гэж бас их боддог л та. Тэгээд 8-9 жил хантайгаа амьдарч байгаа. Тэгээд хүртээ бол үнэхээр их баярлалтай. Тэгээд бас намайг өдөө олон жил бас хайрлаад, халамжлаад энэ олон жилийг хамтдаа ингэж туулж байгаад үнэхээр их баярлалтай. Тэгээд бас ямар их юм хайраараас намайг хайрлаж явдаг юм бэ гэж би сая өг дотроо их талархаж бодож өдөр болгон л бараг баярлж явдаг да. Тэгээд ийм сайн тий ханыг бас ийм сайнтай очирсандаа би бас нэгээр талархаад бардаггүй. Тэгээ өдөр болгоно л миний төлөө олон зүйлсийг хийж өгч гэр орны хаажтыг хүртэл амжуулаад ингээ явж байдаг. Тийм болохоор хандаа ч гэсэн илүү жоох уран болчих юмсан тий арай илүү бас урам зоригтой байгаасаа гэл аль өөрөө чадлаар л дэмждэг л тэгээл дуртай зүйлсийг хэлж өгөх ч юм уу тий ингээл дуртай зүйлсүүдийг хийж өгөх ч юм уу
мэдээж би өөрөө үйлдэлээ хийж чадахгүй ч гэсэндээ үгээрэж гэх юм уу те ингээ хийж өгөх юмсан гэд боддог. Тэгээд битүүрийн амьдрал бол яг л дутууга би нахад дутууг ингээл нөхөөл явж яадаг яг тэр амьдрал л та. Хэрвээ нөхөр маань надтай хамт байхгүй бол би ганцаараа байж чадахгүй. Эсвэл нөхөр маань ганцаараа надгүйгээр байж чадахгүй ч гэдэг юм. Яг л ийм амьдралыг битүүр туулж яваа. Тийм болохоор хандаа үнэхээр баярлалаа. Тэгээд тэгэхээр бас хайртай гэж хэлмээр. Өөрөө ч бас одоо бодол тий дотор ямар нэгэн зүйлийг мөрөөдчихл бод өдөр болгон бодчихл байх. Одоо би нэг тэгчих юмсан ингэчих юмсан. Миний мөрөөдөл энгийн л дээ зүгээр л айлын сайн эзэгтэй байх юмсан. Зүгээр л энгийн хүний хийдэг те гэр орноо цэвэрлээд үр хөвгтөө асраад нөхрөө халамжлаад гэдэг юм те. Тийм л мөрөөдөлтэй. Тэгээ орой хааныгаа ажиллаас нь ирэх цайхан хоолой игээд те цайгаа чанаа сууж идэг. Гэр орон маань сайхан цэвэрхэн цэмцгэр сууж идэг ч гэдэг юм. Зүгээр одоохондоо бол яг миний хамгийн их мөрөөдөж байгаа мөрөөдөл энэ л. Энзэглэх сэтгэл төрдөг л бах тийм. Ядаж би одоо ханыгаа ирэхэд ингээд хоолыг нэгээд тавьчих юмсан гэдэг. Тийм бодлого яхав те бас хоолыг нэгээд өчч чадахгүй юм да тий ороо ингээл ядраад ирэхэд нэг аяг цагийг аяглаад өчч чадахгүй юм да гэсэн дотроо тийм нэг өчүүгэн жоохон тийм харамсал байна л да. Гэхдээ өөрөө нөгөө нөхрийгөө харахтаа заримдаа тэр үед гурхуу нэг маань алга болдог. Яагаад гэхээр хизээч яг үнийг хэлэхэд ерөөсөө уйд гаралжтэй нөхөр маань ингээл ороо орж ирэхдээ ажилласаа ядарсан царайтай ч гэдэг юм ингээл уурлаж бухимдаал ингээл одоо гэр орноо цэвэрлэхдээ ингээл уурлаж бухимдаж ингэж янз бүрийн тэр хэцүү характеруудыг бараг гаргаж байгаагүй те. Энэ байдлыг харахтаа би ч гэсэндээ ингээд хажууд нь гутраад ч юм уу те хажууд нь ингээд сэтгэл санааг нь унгаад явах те гэж бодоод би хажууд нь ч гэсэн сэтгэл санаагаа дэмжиж бас арай өөдрөг байлгах юмсан гэж боддог. Дэндүү их хайраар эхнэрээ хайрлаж, дэрэгдэн нэг ч удаа гуниглаж зовж байгаагаа харуулалгүй. Эхнэр охиныхоо төлөө өдөр шөнөгийн зүтгэж, эрүүл амьдрал элэг бүтэн гэр бүлийнхээ төлөө зүтгэж яваа. Отгонбаатар залуу амьдралын өнгө ямраар төсөөлдөг бол. За хөнгөөр тодорхойлвол одоо би ер нь их цагаанаар төсөөлж байна. Цагаанаар. Яагаад цагаан гэж яана гэхээр яг нэг талаараа ингээл хүмүүс хараад бид хоёрыг хөрөвддөг л дөө. Өөрхий зайлуулвал нэг найзын маань ээж бас надтай уулзаад нэлээд удаан ярьсан. Тэгээд урд нь болохоор тэр ээж энэ одоо ямар үлийн үрээрээ ингэж яваа хүүхд юм болоо ихнэрээ үрчгсэн ингээл 4-5 жил болж байна. Ингээл их л өрөвдсөн юм байлаа. Харин уулзаад бид хоёр нэлээд ярилцсны дараа юу болсон гэхээр чамайг ч их зовж яваа хүн гэж бодлоо. Гэтэл чи харин ёстой нэг жаргаж яваа хүн биш үү? Амьдрал те утга учиртай юм сайхан байна гэдэг ёстой сайхан юм аа гэдэл яриа өндөрлж ирсэн. Тэгээ ер нь ингээ бодохоор битэрийн амьдрал бол бас цагаан гэж хэлж байгаа нь ер нь амьдралд маань баярламаар те инээмсэглэмээр эргэж бодохдоо бас гонигсэн одоо бутарсан хэсэлүүгээр баярламаар талархмаар бусдад ярмаар их олон сайхан цагууд байгаа л та. Тийм болохоор бас би амьдралаа цагаанаар л дүгнж харж байна. Сүүн цагаан сэтгэлээ өөрийн өнгөө болгон шүтэж, хараа дээдлэн амьдралын төлөө тэмцэж яваа Отгонбаатар залуудаа амьдрал нь хазж байгаа сайн сайхан бүхнийг хүсэн өрөөгөөд хамгийн сүүлчийн асуултыг түүнд асуулгүйгээр үлдээхэд. За нэг ингэж л бас бодож явдаг зүйлээ яриа л гэж бодож байна. Зарим үед яг бид хоёрын туулсан амьдралаас ингээд сурч мэдсэн гэр бүлийн амьдралын талаар айгүй чухал үндсэнүүд байдаг. Тэгээ тэрийг би бас нэг удаа хичээл болгоод ерөнхий боловсролын сургуулиуд дээр эцэгчүүдийн өдөрлгүүдээр би нэг хэсэг зааж байсан байхгүй. Гэхдээ энэ маань ямар нэг нэн тэндээс сурч сонссноос илүүгээр би өөрөө амьдралаа тэгээ гэр бүлийнхээ амьдрал дотор суралцсан тийм зүйл байсан л да. Тэгээд эндээс бид хоёр яг юу ойлгож байсан бэ гэхээр ер нь хүн гэр бүлийнхээ амьдрал дээр л одоо аз жаргалыг олох юм бол амьдрал аз жаргалтай болт юм байна. Олон хүмүүс там девааж ингээл ярьдаг. Харин энэ дэлхий дээрээс хамгийн ойрхоноос харж болох газар бол гэр бүл юм байна. Одоо нэртэй, алдартай, эдтэй, хөрөнгөтэй, бусдад танигдсан, мэрэгжил боловсралтай мундаг хүн байсан ч
гэр бүлийн амьдралд сүрэх юм бол бүх юм одоо сүрд юм байна даа гэж юу ойлгож байсан. Харин гэр бүлийн амьдрал аз жаргалтай бол бүх юм сайхан болд юм байна гэж ойлгосон л да. Тэгээд нэг оны өмнөхөн байна уу да. Их нэртэйгээ би тэр нэг ярьж байсан хамгийн сүүлд хоёлаа одоо хизээ муудалцсан байгаад. Тэгээд бид хоёр ингээд урсамжаа ингээд л одоо буцаал сөхөөл явж байтал хамгийн сүүлд 4 жил гарны өмнө дээр л очиодсан байхгүй. Тэгээд яг мэдээ санал зөрөлтгүй байгаа. Тэгсэн ч гэсэн би энэ руугаа хааш гарч те би энэ руугаа муу мухаа үг хэлж би энэ руугаа муу мухаа аашилж тэгэж муудалцсан юм ер нь амьдралд маань их бас ховор байгааг л хараад их баярлсан л та. Тэгээд энэ л жинхэнэ аз жаргал юм байна. Харин энэ амьдрал маань одоо бити ингээд тал болчоосоо л гэж миний хувьд их боддог л та. Тэгээд их нарын маань биеийн байдал ус жилээс шилж яахан жахан одоо таарахын болоод л байгаа л да миний хэлэхэд. Гэхдээ бас энэ амьдрал маань битгий тал болчоосоо ямар ч үнээр дахиад би юм амьдралыг одоо тэг бий болгож магадгүй чадахгүй л байж магадгүй л гэж боддог л. Тэгэхээр тийм би нэгэ хайрлаж хүндэлж биентэйгээ тэгжил амьдрах юм бол амьдрал явах учир тэнд байд юм байна даа л гэж их ойлгодог доо. Миний Монгол түмнийхэн сайхан сэтгэлийн тусламжтайгаар Хань Утганбаатар охин Сувтан Шигтгэн нарын мөрөөдөл биелэж үлзий хутаг хөл дээрээ босон та хоёртой гудмаар алхах цаг тун идэхгүй ирэх болно. Монгол түмэн минь та бүхэн үлзий хутгийн эмчилгээний зардалд багахан ч гэсэн сэтгэлийн ханд өргөөрэй. Хөөрхөн үр халамжит ханыхаа мөрөөдөлд нэмэр болж сэтгэлийн хандаа доор гарч байгаа хаан банкны тусгай дугаард хандивлаарай хэмээн хүсэж амьдралын өнгө нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарыг жаргаж байна.